Байна. Монгол Ард Түмс нам хууль бус шүү. Хуулийн дагуу. Энэ чинь чамд ямар тамга байгаа юм? Чи энэ намын дарга биш шүү дээ. Чи битэн судлаа яриач. Чи маш олон хүмүүсийг чи хүн намайг утгасан чи би устгасан. Шүүхтэр тэрэн шиг шүүхтэр аран түүз гэж бодоод чи одоо энэ дээр зүгээр нэг зохиомл жүжиг тоглоод явуулаад энэ хүмүүс жүжигчд юм уу? Чи өөрөө жүжиг тоглож шүү дээ. Чи энэ хүмүүсийг чи өөрөө ашиглаж байна. Энэ хүмүүс буруугүй. Чи өөр бямсран та хоёр буруу. Хараа чи ихлэ яриагаа өгч дараа нь чи би харин чи худлаа ярьж байвал би залруулах. Энэ намын нэрийг авах гэж талбай дээр хийж байна. Манангийн гар болж манангийн гар бол чинь та байхгүй юу? Яг нэг нэг ерөнхий газрын гар хөл болж Би тагнуулын ерөнхий газрын гар хөл болж болохгүй. Манангийн гар хөл болж болохгүй. Гэтэ Ганбаатар маань ирсэн сайн байна. Манай намын их хурлыг улам хуулийн дагуу гэдгийг нь олж байна. Бид нар бол халуун ярьж байна. Их гоё байгаа үстэй. Хууль босгоо баталгаажуулах гэсэн ярьдаг. Тийм л байхгүй. Тийм учраас би бол Ганбагаа бол тийм ямар ч байсан ингээд дэд дарга нь ирж байна. А жинхэнэ дарга маань бол сая огцорчлоо. Ягаад тэгэхээр намын гишүүдээ тоогоод дэндүүд оромжлоо тийм. Баасангүй дарга болсон гинэ.